Тар тахал дэгдсэн тохиолдолд төрийн байгууллагууд бэлэн байдлаа шалгахаа дадлах сургууль өнөөдрөөс эхэллээ. Бэлэн байдлыг шалгахын тулд Чингэлтэй дүүрэгт 5 иргэнээс коронавирус илэрсэн нөхцөл байдлыг бий болгосон байна. За тэднийг олж илрүүлэх, ойрын хавтлыг судлах, за иргэдийг ялгах зэрэг ажлын бэлтгэлийг мэдлийн ялтын ерөнхий газрын шуурхай штаб өнөөдөр хийлээ. Ингэхдээ төрийн байгууллагууд богино хугацаанд зохион байгуулалтад орж мэдээллийг хэрхэн солилцож байгааг тандсан байна. За энэ дадлах сургуулиар цар тахлаас урьдчилан сэргийлэх, хариу арга хэмжээ авах, төлөвлөх, зохион байгуулах, за салбар дундын хамтын ажиллагааг уялдаа зохицуулах, за хүч хэрэгсэл бэлэн байдлыг үнэлэх, за ижилүүлэх, за нэрвэгцтэйг эмчлэх, хөл хорой халдуу сэргийлэх, за хяналтын дэглэм тогтоох арга хэмжээ эгнэ. За энэ үрээнд мэрэгжлийн хэлтийн ерөнхий газраа шуурхай штаб байгуулан төрийн бусад байгууллагатайгаа уялдаа холбоогоо сайжруулан хамтран ажиллаж байна. За тэд өнөөдөр нэгэн кейс буюу за бидний дунд энэ аюулт өвчин дэгдвэл ямар арга хэмжээ авах талаар дадлах сургалтыг зохион байгуулж байна. Одоогоо бол Монгол улсын яг нийт хүн амын дунд бол ямар ухаан нэгэн коронавирусын халдвар өвчин бол тархаагүй байгаа. За цагийн байдлыг бол өнөөдөр Чингэлтэй дүүрэгт за томоогийн тандалт сэргийлтийн шинжилгээгээр болохоор 3 тохиолдол илэрлээ гэдэг юм мэдээлэл ирж байна. Чингэлтэй дүүрэгт нутагт төвшөрт за энэ 3 хүний ойрын хавьтал бол 38 хүн байна. 38 хавьтлаас 11 нь болохоор гэрийн 18 хавьтал нь бол гадны хавьтал гэсэн юм юу гэхэд одоо энэ дээр мэрэгжлийн хяналтын ерөнхий газар шатараалаад нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар дорно Чингэлтэй дүүрэн мэрэгжлийн хяналтын хилцгээд ингээд бүх даалгавраар аваад яг хоорондоо уялдаа холбоотойгоо босоо тогтолцоогоор ажиллаж гин. За мөн адил хэвтээ тогтолцоогоо бид нар дүүргийн онцгой хүмүүс, нийслэлийн онцгой хүмүүс, улсын онцгой хүмүүс энэ дэрэгт шуурхай штабтай бас харилцан уялдаатай холбоотой ажиллаж гин. За мэдээллийг энэ даалгаврыг гүйцэтгэхийн тулд мөн халдвар төвчин судлалын үндэсний төвөөс бол тодорхой хэмжээний даалгаврын нэмэгдлүүд орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бол ингээд ажиллаж явж байгаа. За сар тахлын халдварын үеийн харилцан ажиллагаа, за хариу арга хэмжээ авах сургуультыг зохион байгуулснаар олон талын ач холбогдолтой хэлж байна. За хэрвээ бидэнд ямар нэгэн аюул тулгар бол за энэ сургуультыг зохион байгуулснаараа бид хохирол өгтэй давах боломжтой гэж хэлж байна. Халдварыг алдчих 3 сувг байна. Нэгдүгээрт нь бол тэнд за энэ дээр ер нь Монгол улс одоо ингээд дотроос алдлаа гэхэд манай төрийн байгууллагууд бэлэн байна уу? Хэр зэрэг одоо бэлэн байдалтай байна вэ? Ажиллах чадвар ямар байна вэ гэдэг энэ зүйлийг л одоо үзэх гэж байгаа юм шүү дээ. Энийгээ шалгаж үзэх гэж байгаа. Тийм учраас эндээ манай төрийн байгууллагууд бүгдээрээ сайн бэлдсэн бах. За сая харахад бол бүгдээрээ бэлтгэлийг хангасан гэж байна. Ингээд одоо та бүхэнд ажлын өндөр амжилтыг хүсье. Хамгийн гол нь бэлэн байх ёстой. Хин илүү бэлэн байдлаа сайн хангана, тэр ялд байгуулах боломжтой гэдгийг бидэнд бол байнга зөвлөж байгаа. Тэгээд бидний энэ бэлтгэлийг шалгах энэ цаг үе өнөөдөр иржээ. Тэгээд хэлүүлээ. Энэ бэлтгэлээ энэ сургуультай хамттай амжилттай давж хэрвээ шинэ коронавирусын халдвар хүн амын дунд тарах юм бол дахин илэхэд Монголын төр бэлэн байх ёстой гэдгийг харуулах энэ шалгалтаа өгөх цаг бидэнд ирсэн байна. Тэгээд бид амжилттай давна гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. За бүгдээрээ Хятад улсад коронавирусын халдвар бүрдэгдснээс хойш мэрэгжлийн хэлтийн байгууллага за хэлийн нэвтрэх цэгийн хяналтыг чангатгаж за энэ оны 1-р сарын 6-ны өдрөөс эхлэн бүгдээрээ Хятад улстай хэлэлдэг нэвтрэх цэгүүдэд зорчигчийн халууны хэмжих, эрүүл мэндийн тандал судалгаа авах, за нэвтрэн өнгөрөх тээврийн хэрэгслийн халдваргүйжилтийг эрчимжүүлсэн. За өнөөдрийн байдлаар 63517 тээврийн хэрэгсэл, за 183980 зорчигчийн хилээр нэвтрүүлэхэд хяналт 50 ажиллаж, за шижигтэй болон тусгаарлах шаардлагатай 5204 тохиолдлыг илрүүлэн төр тусгаарлах за эрүүл мэндийн байгууллагад шилжүүлэн ажилласан байна. Эрүүл мэндийн яам дээр мөн шуурхай штаб байгуулагдсан байна. За